За ингээд сайн бацгаана уу. Өнөөдөр болохоор барилгын ажил дээр гарсан байгаа. За барилгын ажлыг тайлбарлахад бол нэг цагаан туулгануудыг ингээд буталж хоолойноос л авсан. Яг бол барилгын ажил бол нэг үсэл барилгын ажлыг л нэг бол одоо эдрийг миний одоо хийж байгаа ажлыг бол хийлгэжсэн. За тэгээ энэ ажлыг одоо энэ харагдаж байгаачлан одоо энэ наалтцсан цагаан дуулахыг надаар сулгуулсан байгаа. За энэ өдрийг ингээд тэр өдөр нь ямар шуухан байсан бэ гэдэг дүгнээд хэлэхлээр бол нэмэх 30 градусын халуун. Өглөө 7-оос ахуулаад орой 5 6 хүртэл ажилласан байгаа. За тэгээ энэ ажлыг хийж гүйцэтгэхэд бол ямар ямар хүнд бэрхшээл байсан бэ гэхлээр нэг газараа сууна. Одоо би бол аргаа бараа бүр ингээд суухаар хөл өвдөө, нуруу өвдөө. Энэ суух бас нэг зовлонтой шүү дээ. Бас удаан суугаад яг нэг дороо. Тэгээ халуун наран доор. Нар бол энэ өдөр л надад айгүй хэцүү байсан. Дээрээс халаал, доороос цемент халаал. Би үнэхээр байц суух газар бол олоогүй. Аим. Байсан. Энэ өдрөө ажиллаа. Тэгээд юмнуудаа ингээд хийж яхад бол ингээд гар хороо ингээд чирүүдсэн. Яг одоо энэ ч бахаар ингээд бадаж авч байгаа. Бахаар бадаж авахлаар одоо гар ингээд баахан цэврүүсрээл бүр сүлдө бахаа үргэж дийлхээ боллоо. Өргөж гинэ бадаж дийлхээ боллоо. Энэ өдөр бол миний зүрхийг бол мохоосоо. Тэгээд яг одоо ингэ бодож байхад бол яг нар байхгүйсэн хийж боломоор ажил юм. Гараа бол ингэ гүрийгээд ингэ тэсээд ингэ хийж ажил. Хамгийн гол нь энэ чи яг ингээд энэ ажил дээр яг өнөөдөр л анх удаага хийж үзэж байгаа би бол яг ингэ хийхлээр бол нар бол үнэхээр яг эхний өдөр миний зүрхийг бол мохоос. За нэг ингээ нуруу бол үнэхээр яг ингээ татаж өвдөө. Тонгоосоор байгаа. Яг ингээл нэг яг ийм нэг юм хийхлээр дунд нь ингээл нар ингээ шараал, нуруу шараал. Хөл доороос төнөл, дээрээс төнөл. Яа. Чанга байлаа. За тэгээ ямар ч байсан бол энэ өдрийн ажлыг ингээд хийж ямар ч бол ар дээр нь бол гарсан.